За, тэгэл манай Сакура болохоор би нөгөө нэрээдсэн юм уу гэл. Энэ миний нүдэд гээд удаа явчих. Өчигдөр өстө чи өчигдөр орой зодолдсон биз гэсэн чинь наадах чи юу юм бэ гэл нэг нүдтэй гэсэн чинь энэ чи өчигдөр энэ чинь өчигдрийн зодооны гол дүр нь штэ гэл. Тийм үү, чи тэгээд чи тэгээд талын зодсон гэдэг нь үнэн үү гээл. Бүгд шуураад ирэл. Йоо, яшигтэй юм аа гэсэн чинь нэг ширээн тэсээд ирлээ. What the fuck гэсэн чинь үгүй, наадах чинь л шүү. Наадах чинь сургуулийн хамгийн аюултай залуу гэсэн чинь би аюултай залуунд маш их дуртай гээл. Шууд гүйж ирээ шанаадах гэсэн манай хүн бултаал. Ширээг хуг цохих хэмжээний хүчтэй. Хөө, чи ёстой хүчтэй юм гэж хэлсэн чинь. За, та хоёр одоо билүү гэсэн чинь. Наадах чинь юу л одоогийн толгойлогчийн дахин шүүдэгч гээл. Хөө, чи энийг болиулаач тий, гадны хүн үхлээ гэсэн чинь нөгөө хүн шууд өвдөг рүү цохиол бабай болгож байгаа. За, тэглийг гуй нударга зөрүүлэх гэсэн чинь шууд за сайн байцгаана уу гээл. Би энэ сургуулийн ахлагч Үмэн гээл. Энэ оргилны бяхтай гэл. Оо, тэгсэн чинь оо уучлаарай, эхнийх хүүгээ мартчихлаа гэж. За, ямар ч эхний өдөртөө ямар ч нэг нэг зодохгүй нэг амар тайван байгаарай манайхан. Тэгээд Вонхорой дунд сургууль тавтай морил гээл аймар сүртэй хэлж байгаа юм л та. Нөгөө хүн чи за гээл. Оо, тэгсэн чинь юу вэ, нөгөөх нь бас яг гар орох гээд байгаа юм аа. За, тэгэл гар ирж байгаа юм л та. Оо, тэгсэн чинь юу вэ? Нэг юу лээ хүн дуудаад байна. Өө, чи шинэ хүний гэсэн чи чи би өчигдрийн юм дахиад хэлээд үзээрэй ой гэл энэ бүр шаарлаад тэгснээ алив эмээ хугацааг болчих гэснээ залгаанаас. Энэ өөртөө ярьдаг нэг өвчтэй юм бэлээ л дээ. За, тэгэл болохоор энэ хоёр нөгөө арзгар үстийн Томонтен гэдэг ахaltaг энэ дөрвөн хаадын нэг. За, тэгээд эргүүлд гарахаар болтын нөгөө аюултай залуу чинь энэ хоёр зодолдох нэ. Нөгөө хүн та хоёр одоо бололдоо ямар лайтай юм бэ гэл. Өө, тэгсэн чи өөр нэг тэмдэг байна. Сакура харангуутаа царай муутай нохой гэж. Өө, наадахаа тэгэж болохгүй бро гэл. Энэ бол манай сургууль өөр сургуулийн хил. Энэгээр энэ хонгилын цаана яасан ч гарч болохгүй. энэний юу лээ хүч чадлыг шүтээгч хэн блээ ёо нэрийг мартчих юм аа. Нөгөө талд нэг гурван гар нэг хүүхдийг дээрлэхэд байна. Нөгөө хоёр чинь нэг нь ямартай ч хамарнаас нь цус гартал нь өгшүүлвэл. Гэсэн чинь дээд ахмад нь гараад ирлээ. Мохорогийн хүмүүс яагаад энд байдаг билээ? Энэ бас яачихсан хүчээгүй юм шиг. Наадах чи манай хүн рүү дээрэдсэн энэ нөө тэгээд та нар яагаад манай хилний гэсэн чинь нөгөө хүн болж ирэнгүүтээ хүний хилнээс хамаагүй үхэрж болдгүй юм гэхийн дуугүй нөгөө чи барьж яасан шил дээр хаг цохиол ялагдсан би одоо юм гоцоод ах юм гэл. Бод наадах чи танай хүн биз дээ. Юу лээ ийм нэг тэнэг гарууд манай сургуульд хэрэггүй гээл нөгөө хүн уг та нар кул гэж бодсон юм шиг урам хугарчтай гэсэн чи уурлаад маргааш чамайг өстө болгож тавина даа гэж яваад өгч байгаа. Намайг оролцоогүй дуучлаарай, буцаж ямар ч үүмэд хэлье. Наад хүүхдээ ивэд ир. За, тэгээд үүмэд хэлэх гэсэн чи өөрөө л яриад байна. Нөгөө хүн бүр юу вэ уурлаад хүний үг сонсдоггүй юм аа гэл. Нөгөө хүүхэд нь уучлалт гуйгаад үүн чаавас дэлгүүр нэг хулгайч болохоор нь ардаас нь гүйж байсан чинь санаандгүй энэ за зүгээр баг нэл тавьчих. Барын нөгөө юу вэ хил рүү орсон юм л та. Ээ, чаавас эл загнах ухтай гэсэн чинь зүгээрээ угаасаа ах нартай тэрний даатга гэл. Гэтэ хамгийн эхэнд Сакура эхэлсэн биз дээ гэсэн чинь өө тэр чинь өөрсдөө л хүч чадал шүтэгч гэж тэнэгтжсэн бол багийнхаа хүн энийг зодоод байсан гэл босоод ирсэн. Өмнө босож ирэнгүүтээ сайн хэлсэн байна гэл толгой нийлж мэдээ нагаад. Оо, тэгсэн чинь чанга яригчаар байна уу байна уу 1 2 1 2 өмнө сайхан нэгийг үзэлцье гэж авсан. Нэг гар бүр харуулгуудыг бараг үгснээс нь зулгаасан. Манай эд буугаад ирлээ. За, яах гэж байна? 3 дугаар гэл дуудаж авчаа. Алло, нэгийн эсрэг нэг, нэгийн эсрэг нэг үзэлцье үзэлцье гэж гүйж ирэн ирээл. Нөгөө чи чинь манай хүмүүсийг булд руу биш бүгднийг зодоод хаясан байна гэсэн чи өшиглөсөн чи тэвчээргүй хിവэрэл ах шүү. Гэт энэ хоёр эртний танил байсан байж таардаг. Алло, нэгийн эсрэг нэг үзэлцье гэ. Гэсэн чи цэргүүдээ дуудаж идэв. Одоо энд үзэж яадаг юм бэ гэсэн чинь юу лээ, сургуулийнх нь бүгдээр харсан. За, тэгвэл маргааш манай сургуулийн нэг жүжигийн театр байдаг юм. Тэрэн дээр нэгийн эсрэг нэгээр үзэлцъя гээл. Mobile Legends шиг 5 эсрэг 1 юм ааш. За, тэгээд нөгөө дэлгүүрийн нэг охин дээр ирсэн. Тэгээд өнөөдөр хөөрхөн байх шүү гэсэн чи юу вэ? Хоёр найз охин, чиний найз охин юм уу гэж. Сакура болохоор хоёр найз охинууд юм уу гэсэн чи үгүй ээ, зүгээр нэг асрамжийн газар байдаг байсан юм аа. Гээл үүм болохоор охин түшгээл хайрладаг юм байна. Үн мохор ямартай ч энэ ахлагч бол буржгаар ёстой ахлагч болохоос ахлагч болсноос хойш энэ нэг барын зураг дээр нөгөө гарууд нь болохоор аймар сонин болсон. Өмнөхөөсөө бүр ширүүн дайрдаг болсон юм билээ. За, тэгэл өнөөдөр би зайлна, маргааш ирч сайн нөхөөрэй гээл гэр гэр лүү харваа. Маргааш нь яа алив хурдлаа гээл шид орных нь эзэлсэн газар нь шөнийн цэнгээн гарууд байдаг. Юу лээ, шар ус тайлбарлахдаа өдөр эзгүй байдаг ч гэлээ, шөнө нь бол шөнийн өдөр шиг шөнийн газар шиг л байдаг юм гэж хэлдэг. Энэ Orion гэдэг нэг байсан чи одоо Aria гэж дууддаг болсон. Нээсэн чинь what the fuck, аймар юу вэ? Энэ чинь жинхэнэ барын хашаа юм байна гэл. Энэ чаавас эндээс амьд гарч чадах болов уу гэл. За, ингээд хөгжилтэй нэгийн эсрэг нэг тулаан эхэлж байна гэл. За, манайхан ямар ч юу лээ бууж өгсөн ч хамаагүй, хамгийн гол нь би л ялахад боллоо. Тийм учраас ялагдсан ч хамаагүй гэж хэлдэг. Сакура ч юу гэдэг онгоцоод байгаа юм бэ? Угаасаа бүгд л ялж таараа штэ. За нар ч том болжээ гэл. Ахлагчаа би эхэлчихье гэл нэг аймар танхайгаар алив гэл аюултай задаг маань дуудчихсан. За, нөгөөх нь болохоор юу вэ? Үүмэ зүгээр үг гэж хахад нэг шааж аваа. Юу шууд барьж авангуут Үүмэ чан гэж гээл ганц мангастаа л ялцчихдээ. Бүгдээрээ шок. Аймар уурлавал өстэй болохгүй гаргам л та. Та хоёр тэрийг цэвэрлэ гэсэн чи ямар хүнд юм бэ гэснээ шууд өнхрүүлээд хаячихдаг нэс. Дандаа томорч явдсан байж гээд нэг өшиглөөд хаячлаа. Энэ манай шарка бүр үхлээ. Дараачих нь би штэ гээл. За, одоо бяцхан хүүх хүмүүс сандарч байх шүү, гацгаая гэл. Сургуулийнхан ч үзүүлээд өг гээл. Энэ чаваас нэг зодолдоггүй гүйж ирээл зогсон шууд бултаал. What the fuck, юу вэ? Тулааны хөдөлгөөн үү гээл. Болцаар л амархан бултаал зүгээр би ашиглаад байгаа. Нөгөөх нь Сакура ч дайсныгаа торгоохчгүй асрахчгүй ямар хэцүү юм бэ. Нөгөө чи ёстой бултаж байгаа гэсэн чинь нөгөө нь одоо болно. Нэг сайн юм биш сурч авсан биз дээ. За, нөгөө найзыгаа яриач юу гэж гараал. Өө чи ч бас ялагдсан юм уу? Хоёулаа өнгөрсөн л гэж байна. За, Сакура маань гарахаар боллоо шүү. Өө тэгсэн чи юу вэ? Арзгар үстийг дуудчихдаг нас. Уучлаарай. Уг нь би тэр ахлагч биш ахлагчтай биш дээд командлагчтай тулалдах гэсэн. Гэхдээ яг вэ чамд даатгалаа гэж гарч ирж байгаа. За, 1 2 3 гэл. Юу вэ эхэллээ шүү. Энийг нэг гар нь болохоор бүр шууд аймар хурдан дайраад унана. Манай юу л арзгар үсч ямартай ч бултаал энэ. Хөөх. Гэхдээ энэ манай топ 5 5-ын ордог болохоор гайгүй асуудалгүй байхаа гэл. Энийг бүр тайзнаас гартал нь өшиглөжтэй. Наадах чинь Томонтайгийн ахлагч Томонтайгийн өөр нэр нь бол юу лээ? Өөр нэрийг мэдэхгүй. Томонтайны өөр нэр нь Дайны бурханы нэр гээл. Ойрд ингэж өшиглөөгүй удсан байх шүү гээл. За, тэгэл багаа турсдаг. Энэ чаавас бага ангидаа ёстой дайрлах гар гэж. Манай хүн жоохон асмаар шиг гар байдаг. Тэгээд бүгдэнг нь ёстой зодод өгчөж. Тэгэл надад зодолдохыг заагаад өг гээл. Сургуулиа төгсөхөд юу лээ та яг оргилдон гарч чадна гэхэд үгүй би оргилдон гарч чадахгүй байхаа. Би үүмээ гээд нэг залууд гар болсон. Тийм учраас хоёулаа мөр мөрөө хөөе гэж хэлж байсан билээ. Тэр өдрөөс хойш би гашуудсан гээл гэсэн. Хажуудсан байж чадаагүй уучлаарай гэж нэг элэгдэж аваад. Тэгээ юу л муухрын ахлах сургуулийн дөрвөн хаадын нэг бүү гэж. Хэн ч байсан хамаагүй тэрийг буулгачаа гэсэн чинь үгүй баярлалаа гэж хөргөх нь авах гэсэн. Дараа дууссаныхаа дараа авч болно үсттэй гэж хэлээ. За одоо жоохон номер 2 тулаан болох Сакурайн эсрэг манай дэд командлагч нь ирэхээр болно. За ялагдаж болохгүй шүү, амжилт хүсье гээл. Шууд манай хүн гүйгээд ирсэн бултаал. Шууд түлхэж унагаагаад. За би угаасаа яриад ах юм алга л да. Манай хүний шууд нялхчихсан шууд багамжиж. Түрүү өчигдөр юу гэлээ да, ингэж чамайг буулгаж авахыг үнэхээр дээрийн гаргаа ашиглаад нөгөөх нь юу л ямар овоо биш өдөөд гараа гэж өшиглөөд хаячихдаг. За тэгэл энд байгаа хүн бүр оргилдон гарна гэж баталгаа өгсөн. Харин та нар шиг баатар тоглож байгаа юмнуудаас хавь илүү гээл. Тэгсэн чинь нөгөө Сакура ч донхсоод гараа чинь тэгээд нөгөө чинь ухааны юг хийхээлэл нөгөө чинь гэсэн чи одоо байж түр хүлээж байгаарай гэсний та хоёр тэнд юу хийж байсан хэлээч гээл. Нөгөө хүн чинь харин нөгөө жоохон хүүхдээ харин жоохон хөгжилдье л гэж бодсон гэсэн чи хоёуланг нь зодоол. Оо яг гоё хэсэг дээр нь явж байгаа чи хурдалтаа гээл. Энийг нэг гарна. За уучлаарай жоохон удчихлаа шүү. За Шишидоронд анх энэ байгаагүй зүгээр анх зодолдож байхад нь энэ варзгар ус гарч ирээ. Хөөх чи сайн зодолдсон юм биш үү? Би энд ороод удаагүй л дээ. Гэхдээ чамд таалагдаж магадгүй гэж энэ хоёр анх танилцчихсан байлээ. Тэгээ юу лээ оргилдон гарна гэж хүн бүр энэ чадах зүйл биш. Гэхдээ сонгогдсон нэгэн л гарч чадна гэх. Энэ анхандаа сайхан аштай хүн болгонд толгойлогчийн юмд болсон ч гэлээ оргилдон гарсан чи дүүцэлтэй болчихлоо. Дахиж чадахгүй над шиг хүмүүс битгий болоосай. Би зүгээр өөрийнхөө хүчнээр дээшээ гарахгүй гэж хэлсэн чи таныг гарч зодуулаад ирсэн нөгөөх нь нэмж өшиглөөд ялагдсан гэж яах гэж эргэж ирж байгаа юм. Шууд хүргээн тайлаад чи яаж байгаа юм бэ гэсэн чинь нөгөө хүн би ахлагч миний дураар хийхгүй бол чи эсвэл өөрөө гарах шаардлагатай болж байгаа юм. Би буцаа ирье харин ёстой сайхан ааштай харагд. Тэгээд өөрийнх нь замдаа гарсан байлээ. Тэгэхээр нөгөө тийм юмтэй. Тэгээд хамаг амьдралаа ярьж байгаа юм. Намайг хамаагүй хүн болгон заавал чи тийх хэрэггүй. Яаж ч байгаа нүүр тулаагүй. Тэр үед том энэ том тооны тэр өдрөөс хойш аз жаргалтай хоёр талбай хангалттай байсан. Би бүгдийг нь оролцуулсан. Одоо ч эхнээс үзэлтгүй Сакура гэсэн чинь чи донгосоод яа гэх. Энд байгаа хүн болгон өөр өөрийн гэсэн аяастай. Заавал хүнийг дагах хэрэг байхгүй. Тийм тэр өдөр би зодолдох хэрэгтэй байсан. Өөрийнхөө хүчээр хийж чадаагүй гээд нөгөө чинь миний хэлээ. Ваа ваа. Сакура маань ямагтай нэг шааж аваад манай бууж өглөө гоцоотой. За тэр гээд. Нөгөө тооны болохоор яа ёстой сайхан удаан болчихлоо. Хүмүүс чинь гараад үзэлтээ. Яаж вэ? Одоо болно Томи. Яг гард нь хүрсэн цөм өшиглөөд хаячихсан. Ялагдсан мэдээд ямар олон гоцтой гэсэн чинь Сакура зодох гэсэн өмөө болов өмөө Сакура солигд одоо үлдсэн надад чулран босоо моохороо зөндөө хүчтэй хүмүүс байна. Манайхаас зөндөө өөр байна. Үгүй бүхэн байна. Уучлаарай. Сурагч гайхав. Чи тэгэхдээ үргэлж.